Маргааш хаана байх нь биднээс шалтгаална. Бүх зүйл асуулт хэвээр гэж юу? Бид хаана оршдог вэ? Бидний эргэн тойрон дахь ертөнц ямар байдаг бол? Бидний бүтээсэн бүхэн бидний хүрэх алсыг тодорхойлно. Бидний амжилт бүр бидний маргаашийг бүтээсээр, бидний хамтдаа урагшлах болон хөгжил дэвшлийн нууц бол хүн та өөрөө юм. Дэлхий бодитоор өөрчлөгдөж, бие биедээ улам ойртсоор бид цаг хугацааг хүлээхгүй. Бид яг одоо эхлэх болно. Бид яг одоо эхлэх болно. Бид өөрсдийн болон тэдний ирээдүйн төлөө илүү хялбар, илүү өргөн боломж, тэгш эрх, тэгш хүртээмж. Бұл әлемді жақсырақ жер болдыру үшін би, чи, бид хамтдаа мөрөөдөж чадвал маргаашийн төлөө бодит өөрчлөлт хийж чадна. Дэлхийн иргэн Монгол хүн. Дэлхийн иргэн Монгол хүн. Әлемдік азамат моңғол адам. Дэлхийн иргэн Монгол хүн. Дэлхийн иргэн Монгол хүн.